Төрсний бүртгэлийг хэрхэн хийлгэх вэ? Төрсний бүртгэл нь бол засаг захиргааны нэгжийн харьяалал харгалзахгүй бүртгэдэг бүртгэл тул эцэгх нь хоёулаа Монгол улсын иргэн, а тэдний дундаас Монгол улсын төлөө төсөлтөд төрсөн хүүхдийг бол төрсний бүртгэл бүртгэлтэй өөртөө бүртгэлийн байгууллага түүний салбар нэгжтэр бол очиж бүртгүүлэх боломжтой. За харин гадаад улсын нэгтгэл төсөлтөд төрсөн хүүхдийг төрсний бүртгэл бүртгүүлэхтэй Монгол улсаас хэлийн чандад ажиллаж байгаа төлөө төлөөлөгчийн газар талах хандаж бүртгүүлдэг байгаа. За эцэг эх нэг нь Монгол улсын иргэн, нөгөө нь гадаад иргэн харьяалалгүй хүн. А эсвэл эцэг эх нь хоёулаа гадаад иргэн харьяалалгүй хүн бол тэдний дундаас Монгол улсын нутгийн төсөлтөд төрсөн хүүхдийг улсын бүртгэлийн ерхий газар болон түүний орон нутгийн улсын бүртгэлийн хэлтэст болох хандаж бүртгүүлдэг. Хүүхэд төрснөөс хойш 30 хоногийн дотор төрсөн бүртгэл бүртгүүлнэ. Төрсөн бүртгэл бүртгүүлэхдээ бол эцэг эх юм уу? А түүний итгэмжлэгдсэн төлөөлөгч эсвэл эрх хүүхэд байгуулах юм бол төлөөлөгчд бол хандаж бүртгүүлнэ. За төрсөн бүртгэлд бол бүртгүүлэхдээ төрсөн тухайн эмнэлгийн магадлалаа, за эцэг эхийн гэрлэлтийн гэрчлэгээ, за эцэг эхийн иргэний үнэмлэх, а эсвэл иргэний үнэмлэх орлох бичиг баримтыг бол авчирч төрсөн бүртгэл бүртгүүлнэ. За хуульд заасан хугацаа буюу 30 хоногийн дотор хүүхдэд төрсөн бүртгэл бүртгүүлээгүй тохиолдолд хяналтын улсын байцагчийн шийдвэрийг бол хавсаргадна. За мөн эцэг эхийн нэг нь Монгол улсын иргэн, нөгөө нь гадаад улсын иргэн бөгөөд хуульд заасан хугацаа буюу 30 хоногийн дотор бол хүүхдэд төрсөн бүртгэл бүртгүүлээгүй тохиолдолд нөгөө улсын иргэний харьяалал аваагүйг нотолсон эрх хүүхэд байгуулгын тодорхойлтыг бол хавсаргана. За гадаад хэл дээр байгаа баримт бичгийг бол албан ёсны орчуулгын төвчөөр оруулсан материалтай хавсарган үннийг нотлох баримтчиг болно. За хүүхдийг төрсний бүртгэл бүртгүүлэхэд ямар нэгэн тэмдэгтийн хураамж буюу үйлчлэгээний хөлс бол авахгүй, төлөгдөхгүй. За төрсний гэрчлэгээ бол үн төлбөргүй олгогддог байгаа.